ажил хэрэгчээр өглөө өгтөж явагч танд энэ өдрийн мэндийн хүргэе. За нуудад бид эмнэлгийн тоног төхөөрөмжийн чиглэлээр үйл ажиллагаа авдаг Prolines компани үйл ажиллагаа харуулсан захирал Түмэн Цогтой ярилцсаар студид өрж ирүүлсэн ма танд өглөөний мэндийн хүргэе хүрэлцэн ирсэн баярлалаа. Тэгэхээр компанийн хувьд яг 2006 оноос хойш үйл ажиллагаа явуулж байна. А зүгээр яг энэ салбарыг харах юм бол бараг 100 гаруй компани бүртгэлтэй байдаг юм байна. Яг энэ эмнэлгийн тоног төхөөрөмж үйлдвэрлэл импортлох одоо чиглэлээр нийлүүлдэг. Тэгэхээр зүгээр салбарын өрсөлдөөн үнэхээр ширүүн байна уу? Ерөн сүүлийн үед яаж одоо өөрчлөгдөж байна? Тийм ээ. Ерөнхийдөө 100 гаруй компани бүртгэлтэй байдаг, импортлдог, лицензтэй байдаг. А гэхдээ яг энэ дундаа бол нэг 20 компани л жигд үйл ажиллагаа явуулж байгаа. Жигд үйл ажиллагаа гэдэг нь бол тогтмол улсаас юм уу хувь эмнэлгүүдийн зарласан тендерт оролцож тоон төхөөр нийлүүлж явж байгаа. А бусад компанид бол үе үе гарч ирдэг. Тэгээд заримдаа тэгэл алга болчдаг. Тэрнээд гол төлөв энэ том дэлхийн том үйлдвэрлэгчдийн төлөөлдгүүдийн компаниуд байгаа юм. Яагаад бол эхний министр хэлсэн 20 компани гэдэг бол дэлхийд ер нь Азиад гэсэн Европт алдартай том компани үйлдвэрлэгчдийн төлөөлдөг учраас тэд нар бол бас тодор хэмжээгээр бизнесээ төлөвлөгөөтэй ингэж явуулахыг зорддог учраас аргагүй нэг тодорхой хэмжээний дижигдсэн тийм 20 компани байдаг. А өрсөлдөөн хувьд бол яг бай мэдээж нэгдүгээр том төхөрийн чанараас хамаарна. А хоёрдугаар зүйлүүдийнх нь манай хэрэглэгчд их шаардаж байгаа борлуулалтын дараах үйлчилгээ. Борлуулалтын дараах сэлбэг хэрэгсэл урвалжиг хэр зэрэг хангаж өгч байна уу? Ямар нэг алдаа эмтрэл гарахад ямар богино хугацаанд засаж өгч байна гэсэн. Тэрийг бол их шаарддаг учраас бас зөвхөн тоног төхөөрөмжийн чанар гэж байвал одоо сүүлийн жоохон тийм засвар үйлчлэгийн чанарыг шаарддаг болоод ирсэн. Тэгэд энэ дээр л гол өршөлтөн болж байгаа. Гэхдээ 20 компани ч бай, 100 ч бай дотоодын зах зээл дээр худалдаа авахч байгаа учраас ийм олон компани байгаа гэж харж болох уу? Ерөн зүгээр худалдаа авахчийнх нь тэр одоо эрэлт нь яг ямар байдгийг. За ерөнхийдөө бол манай энэ худалдаа өмчийн юугаар бол хуваахад бол төрийн өмч их гэж байгаа. Хувийн эмнэлэгт байгаа тийм. Тэгэхээр төрийн өмч бол жил болгон батлагддаг. Төсвийнхаа дагуу зарлагдана. Ангихтаа бол ер нь ялангуяа 12 13 онд бол их хэмжээгээр нэмэгдэж ирсэн. Тэгээд бас сүүлийн үеийн 2 3 жилийн бодлогын юунаас болоод бол төсөв бол их багассан. А багасаад ирэхлээр нөгөө эмнэлгүүдийн худалдаж авч байгаа төхөөрөмжийн аргагүй дээр чандар багсаад ирж байгаа. Аа хямд юм аах. Гэтэл ирэхлээр жоохон асуудалтай болно. А ер нь бол би хэдрүүл 12 13 онд бол төсөв хангалттай тавигддаг биш. Тэр бол тэрэнд бол 20 байтха 40 50 компани оролцож ирсэн тендерт. Тэгэл багсаад ирэхээр хэрэг цөөрөд ирж байгаа. А хувийн эмнэлгийн хувьд бол мэдээж эднэр бол асуудал өөр байгаа. Яаж энэ төхөөрөмжийг бид нар ашигтай удаан хугацаагаар бүрэн хэмжээгээр ашиглаж чадах вэ гэж байна. Ийм асуудлыг тавьдаг хөлт яг нэг гол асуудлаад асуултаа хэрэглэх нэг ханган нийлүүлж тавиал. Тэгэд өөрөө сонгож авч байгаа. А сүүлийнд бол бас яг өнгөрсөн жил хүртэл их сайн нэмэгдэж ирсэн. Тэдний үнэхээр тэр хэрэглээ бол нэмэгдэж ирсэн боловч одоо дахиад буурах энэ жил ялангуяа 15 онд ороод 2 дугаар асуудал бол илт мэдэгдэж байна. Худалдаа бол эрс бурс. Улсын төрийн эмчийн эмнэлэгч гэсэн, хувийн эмнэлэгч гэсэн бүгд худалдаа авт буураад гэсэн. Энэ бол бидний яг компанид үйлчлэж байгаа шууд нөлөөлж байгаа. Эсрэгээр нөлөөлж байгаа. Олон улсад бол томоохон одоо үйлдвэрлэгч нар бол өрсөлдөөн нэлээд ширүүсэж байна. Тэгээд тэр том өрсөлдөөний дунд яаж одоо хор багтаагаар хүний өвчнийг оншилдаг юм аппарат бүтээх вэ гэдэг юм өрсөлдөөн нийлүүлж ширүүсэж ахшгүй байна. Танаас салбарын хүн ч гэсэн зэрэг ярьдаг. Тэгэхээр дотоодын яг энэ одоо нийлүүлж байгаа импортлж байгаа компаниуд за худалдаа авч байгаа хэрэглэгчд энэ хөгжлийн чиг хандлагатай яг яаж хөл нийлүүлж байна? Тийм ээ. Энэ ер нь бол энэ өвчтөн болон эмчтэн төрөх хорыг багасгах гэдэг бол угаасаа энэ том компаниудын хөгжлийн хооронд өрсөлдөх нэг том шалтгаан болоод байгаа. Энэ дундаа бол ялангуяа энэ дэлхийд тэргүүлдэг энэ G Healthcare, Siemens Philips гурав бол их анхаарал тавьж сүүлийн бүх шинжилэл бол зөвхөн тэрэн чиглэлж явж байгаа. Үүнийг дагаад бол Японы Toshiba сүүлийн их сайн том хөрөнгө байгуулж байна. Тэгээд Hyattin компани болжсэн их том болоод ер нь их том том сүүлийн хүтэн чадал сайтай төхөөрөмж бол санал болгож байгаа. Гэхдээ эргээд энийг ашиглах болон гарч ирсэн үр дүн хэр зэрэг нарийн гарч ирж байна вэ? Тэр хэр зэрэг боловсруулах болж байгаа гарч байна вэ? Гэдэг технологи бол алоор бол нөгөө
анхны хөл тавьсан гэдэг компани бол аргагүй, арай илүү хөгжиж байгаа. А Монголын хувьд бол энэ яг тэр технологиг, яг тэр энэ хоргүй шанарыг хүсэж байгаа хэрэгч зөндөө байгаа. Гадаадд сургалт сураад ирсэн, мэдлэгтэй болоод ирсэн бол би G дээр хэрэг сурсан бол би G-г нөхөрж авах гэдэг. Би сисмикс дээр сурсан бол сисмикс нөхөрж авах гэдэг. А тэгэхэд бол энийг дагаад нөгөө нэг эмнэлэг нь дагалт дагалтдах бүх зардыг гаргаж чадах уугүй юу? А тэр зардлыг олон зардал байхад тэрийн манад хэрэгтэй гэж шийдвэр гаргах дарга нь тийм энэ дарганы шийдвэрээс хамаарад манах бол тэдэнд болгонд сайн тохиромж авч чаддаг. Дахиад мөнгөндөө баригдаал тэгэл нөгөө нэг хямд гэдэг ихтэй хямд тосор болоод ирэхлээр нөгөө нэг хуучны хөндөө хортой. Тэгээд нэг шүүх эрүүлжүүлэх тийм технологи нь баг тийм тохиромжл ер нь авагдаад байна. Тэр үжи харамсалтай. А нэг жишээ бол хувийн эмнэлгүүд бол харин өөрөстэй бол сайн тохиромж авч чаддаг. Тэгм хувийн эмнэлгүүдийн тохиромжуудыг улсын эмнэлэгтэй харьцуулгад бол нэгдүгээрт бол тохиромж нь их сайн сүйлийнх байгаа. Хоёрдугаар ашиглалт бүрэн байгаа. А гуравт нь бол дагалдах засвар үйлчлэгийг бүрэн авч чадж байгаа. Энэ үүнээр л ялгаатай. Ижлэх нь технологи ижлэх нь тавьчаад байдаг. Нэг нь муу ажиллаад байдаг. Үр дүн багтай байдаг. Нөгөөх нь хувь хүн ялангуяа өвчтөнд хамаагүй үр дүнтэй байдаг нь бол зөв сайн нэг гурав дээр л байгаа. 2000 оны дундуур ихэд бол ихэд анхны судлаач яг хийгдэж үдчихсэн шиг байгаа. Тэгэхэд бол эмнэлгүүд хийж шинжилгээ бол үнэн байх магадлал их бага байдаг байна. Үйлчлэг үйлчлэх гэдэг дээр бол бас асуудал гарч таар. Үүнээс гадна хөрөнгө оруулалт гэж байгаа. Хөрөнгө оруулалтлэр жил болгон худалдаж авдаг тонны төхөөрөмж юм уу, шинэ бараа материалын асуудал байгаа. Хөрөнгө оруулалтаа шийдчихэд ямар нэгэн хэмжээгээр шийдчих. Хангалттай үгүй гэдэг нь өөр асуудал. Ямар ч шийдэж байгаа. Тэгчээд дагалдах засвар үйлчлэгийн болон сэлбэрийн зардал ёс ордог. Ялангуяа улсын эмнэлгүүдэл ёс тэр тавигддаг. Жил болгон бид нэр хэрэглэгчтэй очил ийм төхөөрөмж авах авцсан юм чинь энэ жил ийм үйлчлэгээ аван шүү, ийм сэлбэр солигдсон шүү. Цаг хугацаанд солигддаг юм байна шүү дээ. Эвдрүүл бас нэг янз бүрийн бодоод тас тэдэ хөө нэмээд сэлбэрийнхээ бас төсвийг оруулаарай гэхэд бүгдээр оруулаа яадаг. Тэгэхээр яамдэр очиод танагдан яамдэр танагдахгүй байлаа гэхэд сангийн яамдэр очиод хасдаг. Тэгэхээр тийм юм өөрийгөө тийм тансан дэвсэн тогтолцоо бий болсон. Нэгэн сайн төхөөрөмж авсан бол энийг бүрэн ашиглахын тулд дагалдах бүх засвар үйлчлэгээ зардлыг гаргаж явах хэрэгтэй. Тэрг бол нөгөө нэг хуучин аргаараа тандаг системд ороод ирэхлээр энэ авцалтай болчихж байгаа. Тэгэл нөгөө төхөөрөмж нь ашигладаг. Ашиглажсэн ч гэсэн сайн чанартай юм гардаг. Тэгэл яаж юм энэ ч мөнгө зарцуулчаад өөр эмнэлэгт ороод дахиад шинжилүүлж шүү дээ. Тэр нөгөө нэг өвчтнөөс мөнгө гараад байгаа байхгүй. Өвчтнөл хэцүү шүү дээ. Эмнэлгүүдэд байгаа лабораториудад байгаа тоног төхөөрөмжийг үнэн бодитогоор одоо нэгэн төмөнгөө төлөөд тоног төхөөрөмжөөр оншлуулад шинжилгээ өгч байгаа юм чинь тэр үнэн бодиттой ахыг шаардна. Тэгэхээр үнэн бодиттой байж чадж гин үгүй юу гэдэг дээр та юу хэлвэл жишээ нь оруулж ирч байгаа тоног төхөөрөмжүүд яг энэ өвчнийг одоо оншлуулахад 100% хангалттай хэмжээний ийм сайн тоног төхөөрөмжүүд байж чадд юм уу? Яг нь 100% гэдэг бол бас хайцсангой ойлголттой. Тодорхой нэг өвчнөд бол ямар оншлого хийхдээ өгдө тогтсон байдаг болохоор тэрийг жижиг хүрээнд бол оншилч байвал ихэнх нь бүгдээр тэрийг шатаж байгаа. Сүүлийн төхөөрөмжөд яадаг вэ гэхээр ялангуяа энэ ялган оншлогод хэцүү ч юм уу эсвэл манад нэг тохиолддог ховор өвчин эсвэл манад урд нь имтэлж байгаагүй өвчнүүдийг оншлох тэдний эмчилгээний стратеги арга барилын тодорхойлоход бол их хэрэг болдгийн сүүлийн технологиуд. Ингээд ирэхлээрээ 2000 оны дундуур ихэд бол ирэхэд анхны судлаач яг хийгдэж үдчихсэн шиг байгаа. Тэгэхэд бол эмнэлгүүд хийж шинжилгээ бол үнэн байх магадлал их бага байдаг байхгүй. Ягаад бол нэг хүн жишээлбэл нэг цагийн зөрөөтэй нэг газараа шинжилгээх. Хоёр өөр эмнэлэгт нэг хүн очиод өөхөд өдөртөхөд хариу нэг зүрх гардаг. Юун дээр байна гэдэг том асуудал гарсан. Үүнтэй холбоотой манай энэ хамтарч Сисмекс компани өөрсдөө хөрөнгөө гаргаад эрүүл мэндийн хамт гэрээ байгуулж улсын 3 дахь эмнэлэг дээр хоёр төхөөрөмж сурлуулсан ба нэг нь бүх биохими шинжилгээ хяндаг
А нөгөөт нь болохоор цусны шинжилгээний хямдаг юм хоёр төхөөр тавьсан. Өөрөлдөх юм бол лабораторийн хямлт гэсэн үг үү? Тийм, лабораторийн гадаад хямлтын систем бий болгож байгаа. Үүнийг ажилуулгын 3 дугаар нэрлэг хамт болгон. А бүх зардлын дааж байгаа нь бол Сисмекс. А төрөөс бол юмкед энэ бодлогын чанарын удирдлага зохицуулалт хийж байгаа. А үүний үр дүнд энэ бол сүүлд энэ 2010 оноос эхэлсэн. А сүүлийн үеийн байдлаар бол эхэлж цусны шинжилгээнүүдийг хянж үзсэн. Их яг үнээр хэлэхэд бол 50-60% алдаатай гардаг байсан. Зөрөлт байсан. Одоо бол сайжраад 10% бол багтах гээд байгаа. Энэ бол зөвхөн зүгээр гадаад хяналтаас гадна юун дээр алдчихв. Ямар төхөөрөмж хэрэглэж гинөө, ямар уруул хэрэглэж гинөө. Хүмүүс аргуурал яаж гинөө гэдэг бас давхар бид нар шинжилээд тэр болгондоо бид нар жилдээ 4 удаа явуулдаг. Тэр болгондоо Японы мэрэгчлүүд авцгаад энэ алдааны анализ гэх юм уу те. Кейс стади янз бүрийн байдлын сургалт явуулдаг байхгүй. Тэгээд яг эмнэлгүүд дээр та нар юун дээр алдаж гинөө, юугаа засах хэрэгтэй гэдэг нь танд хэлж өгдөг. Үн үр дүнд жигдэр дэрлээ. Тэгээ 3 жилийн өмнөөс бидний биохими эхлүүлсэн. Биохимч одоохондоо бас л бидний хүссэн хэмжээнд хүрээгүй байгаа ч гэсэн сайжирч байгаа. Мэдээтгүүд сайжирч байгаа. Гэхдээ бид нар бол нэг хоёр жил бол шаарлагтай болох гэж бодож байгаа. Тодорхой хэмжээний үнэн магадлал нь яг хүн хүлээж авч болохгүйчтэй хэмжээнд очитлна. Тийм болов уу гэж бодож байгаа. Дотоодод үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд та ялангуяа танах шиг одоо юм эмнэлгийн тоног төхөөрөмж оншлуур багчууд оруулж ирж байгаа компаниудын хувьд зөвхөн дан ганц одоо нэг компаниараа л үйл ажиллагааны явагдаа зогсчихгүй за бас тээврийн салбартаа ч гэсэн шууд холбогдчих шиг байна тийм тэгэхээр одоо жишээ нь тоног төхөөрөмжөө тээвэрлж байгаа зөөвөрлж байгаа тэрэн дээр ч гэсэн тодорхой шаардлагууд тавигдсан юм шиг байна энэ дээр юу хэлэх вэ ер нь зөв нэг биш нэлээд эдэн салбарын үйл ажиллагааны уялдаа холбоо гарч ирж байгаа шүү дээ тэглэх яах вэ том төхөөрөмжүүд бол Монгол нэгч үйлдвэрлэдэггүй бүгд л авчирна. Бүгд нь авчирдаг нь бол бид нар логистик шийдвэрлэх хэрэгтэй. Өмнө нь бол харьцангуй бас гайг байсан юм а. Тэ сая энэ таньжинд уусан том авар услал гарсан. Үүнээс болоод аюултай юм уу анхаарах тийм бараа бодисыг тээвэрлэх дүрм журманд улам хатуу болсон юм шиг. Тэгэхээр чинь эмнэлэгт хэрэгжилж байгаа нь ургуулж бодисгүй чинь химэл бодис. Тэгэл нэлээд хэдийн хэмжээнд аюултай бараанд ордог байхгүй. Тэгэхээр газраа тээвэрлэхэд бас нэг асуудалтай. Ялангуяа онгоцоор тээвэрлэхэд бүр хэцүү. Агаараа тээвэрлэхэд. Үүнээс болоод одоо сүүлийнд бол энэ тээвэрлэлтийн асуудал их гарч байгаа. Тэр болгонд биднес нэг бүрчлэн тээвэрлэгчтэй уулзна, нэг бүрчлэн үйлдвэрлэгчтэй уулзна. Өөр шин ямар тээвэрлэх, өөр ямар болцоо гэдэг л болж боломж уулзах хайж явж байгаа учраас аль болох цаг тухайд нь энэ чинь тогтно өдөр тутмын хэрэгэлдэг урууж байгаа хэлээр өдөр тутмын бол хэрэг болдог болохоо бид нэр богино хугацаанд оруулж ирэх гэдэг асуудал нэг хэсэг их том асуудал болж исэн. Одоо хайцсан сүйлүүд энэ азуулж асуудал шийдвэрч чадсан учраас энэ нэлийн сан жигдрээд ирлээ. Тэг шийдэл нь яг ямар байсан? Зардал нэмэгдэж байгаа. Гол зардал бол гол асуудал тэр л байна. Хуучин өнөө төлөхөө нэмэгдсэн зардал өгдөл. Нэмэгдсэн зардал бидс хүлийн зөвшөөрөөд тэгээд тэр тодорхой хэмжээний бас хариуцлага байгаа. Эрсдэл байгаа. Тэр эрсдлийг хүлээж авч чадах тийм логистик компани ирж хайхал асуудал. Тэгэхээр компани болох зардлаа нэмдүүлэх гэсэн. Тэр бол биднээс гарч байгаа зардал биш. Цаанаа шаарж байгаа зардал болохоор бид нар бол энийг аль болох нөгөө хэрэглэгчд нөгөө эмнэлгүүдэд тусахгүй өөр дөр хүлээж авч байгаа. Аль болох үнэ нэмэхгүй байх л. ISO 9001 гэдэг чанарын удирдлагын тогтолцоог нэвтрүүлнэ гэж ер нь ихэнх салбарт ярьж байна. Танаас салбарын хувьд ч гэсэн бас энийг нэвтрүүлэх асуудал тавигдчих шиг байна. Тоног төхөөрөмж, онцлогооны тоног төхөөрөмжийн хувьд энэ яг яаж авч үзэх хэвээр асуудал юм бол? Ер нь бол Монголд энэ яг нэмэлгийн тоног төхөөрөмж нийлүүлэлт компанид ISO авсан компани байхгүй. Манайх бол 2013 онд их судлаж үзээд энэ жилд багтаад магадлал их жил авъя гэж бодож байгаа. Гол нь яд гэхэлэр ямар төхөөрөмжийг ISO-гийн гол шаардлага нь нөгөө нэг хэрэглэгчийн хүсн шаардсан чанарыг үсэн шансан шаардлагад нийцсэн үйлчлэл үзүүлж чадж гэнэ үү гэдэг бол гол шалгуур нь. Тэгэхээр бид нэ чанартай бүтээгдэхүүн авч тавьчаад нөгөө нэг мэдрэмж хэлдэг дагалдах үйлчлэлийг хэр сайн үзүүлж чанаа. Хэрэв ямар нэгэн урамжинд асуудал гарвал энэ хизээ үйлдвэрлэгдсэн, хаана үйлдвэрлэгдсэн, хэн дамжуулж ирсэн, юугаар тээвэрлэгдсэн гэсэн бүх замыг хянж болох тийм бүртгэлтэй байх хэрэгтэй. Тэгэхээр дагаад энэ бүгд шаардлага хангахад бол бүх үйл ажиллагаа бүртгэгдсэн байдаг. Тэгэхээр энэ компанид бол бүхэн бүртгэлтэй болно гэсэн үг. Ямар нэгэн шалтгаан олоход, ямар нэгэн асуудал гарахад дорн шийдвэрлэх боломжтой бол сайн бүрдэж өгнө гэсэн үг. Тэгэхээр манайх бол энэ салбартаа тэрүүний анхны энэ ISO авсан компани болно
тийм зоригтой явж байгаа. Энд ихтэй бүтэх байх гэж бодсон. За баярлалаа. Өнөөдөр бидний урилгыг хүлээн авч студид хүрэлцэн ирж ярилцсан танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За та наач амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа.